Надаас илүү хайрлах магадгүй дахин таарахгүй байх. Тэр их хайрыг наад чадаагүй уучлаарай. Гэсэн захидлыг чинь уншихад хайрууд нь хэлэх үгсийн нүхээр дүүрэн байхаа. Сонсохыг хүсээгүй чамд энэ дуугаараа түүнийг хэлчихье. Миний хайр сайхан амьдрах ёстой. Өчигдөр хамт байсан амьдрал би бүгдэд буруутай. Ээж нүдээ чинь сая дайралсан юу хэлэхээ мэдэхгүй инээмсэглэж өнгөрөхөө. Гарсан тэр нулимс яг одоо хацар дээр байна. Яг одоо хатаагүй байна. Би чамайг санаад байна. Хажуу хөлсөлж хамт амьдарч байсан тэр өдрүүдээ чи одоо ч бас дурсахыг хүсэхгүй байна. Харин би тэр өдрүүдийг амьдралын ээ. Аз жаргал тэнд байсан ч нандин. Би чи байсан, чи би байсан, одоо ч хайрыгаа санаж байгааг мэдэж байна. Харин яагаад тийм их сэтгэлийг хажууд чинь байхад түлхсэн? Яагаад тэрийг сонгосон? Хаяад явхад чинь хамар болж байгаа мэт санагдсан гуниглан дуурайсан. Намар болж байгаа мэт санагдсан сэтгэл урах үгсийг чинь сонсохоор өвөл болж байгаа мэт санагдсан. Харин чи миний зүрхэнд үргэлж цунаараа байдаг. Тэр сэтгэлийн минь зунд бас нэг хөгшин мод байдаг. Хөгшин модны сүүл чинь навч үлджээ. Тэр навч чиний амлалттай адил байна. Бүрэлзэх нүднээс минь бөмбөрөгдмөс гаджээ. Хаяад явсан чиний мөртэй адил байна. Ханиахаараа гэж амьдарч чадах энэ хүний тархин дундуур чи зүсээд явсан байна. Эмэгтэй хүнийг ээжээрээ биш чамаар төсөөлсөн итгэл үнэтэй түгэрсэн байна. Бүх зүйлийг минь хөдлөглөг болцохоор юу сэтгэл чинь хүрхгүй надаас холдсон юм бэ? Төгс дурсамжаа нулимсаараа бүтээгээв. Өөр нэгнийг яаж би хайрлаж чадна гэж тооцоолсон юм бэ? Өчигдөр байсан одоо шаналдаг бол зохилох зүрх зүг шартай бол. Чи уучлахгүй хэрэггүй байсан ч өмнө чинь зогсоод инээмсэглэх хүч надад байхаар байна. Миний хайр сайхан амьдрах ёстой. Өчигдрийн хамт байсан амьдралд би бүгдэд буруутай. Ээж нүдээ чинь сая дайралсан юу хэлэхээ мэдэхгүй инээмсэглэж өнгөрөхөө. Зүрхэн дотор асуудал дүүрэн тэвчилж байгаа. Түүнийг би хайр гэж байна. Зүгээр л хайр эсвэл намайг чи хайр гэж байна. Хором өнгөрөхөд хожим ганцаараа үлдэхгүйн тулд би хоног өдрүүдэд хэнийг хайрласан юуны тулд би ард нь чи айлгаж байна. Урдаас харуулаач асуултанд хариулах цаг эртэл битгий яаруулаач. Дахиж хэзээ ирэх вэ гэж нүдээрээ даруулсан нэгэн төдөлвөл дахиж ирэхгүйг мэдээрэй. Тэр хайрыг анагаах гэж тэр тэр хоолын тэсвэр шаардсан ч эдгээх гэж залсан үнцнийг өөртөө хайртайг чинь мэдрүүлэх гэж. Санаж хөрвөх өдрийг албаар хэтрүүлэх гэж. Амьдрал өөдөөс аз жаргалтай инээмсэглэх агшин бүрийг үнцнийг бусдад зээлэх гэж. Эр хүн шиг инээмсэглээд үдээ нээхийн тулд эргэж ирэх эсэхээ мэдэхгүй нүдээ нээхийн тулд цаг нь ирсэн зам дээр одоо чамайг ойлгоход бэлэн хайраа..